TV албан ёсны эрхтэйгээр Mobicom Корпорац, Голомт банк хамтран үзүүлж байна. Сайн байцгаана уу залуучуудаа, оройн мэнд. Оройн мэнд үзэгчдээ. Мэдээж долларын ханш хамгийн тогтворгүй байгаа. Хавар болж байгаа цаг агаар тогтворгүй байгаа. Мэдээж таны найз охин гэргий чинь эмэгтэй хүн учраас тогтворгүй ханш зантай байгаа. Монголд байгаа цорын ганц тогтвортой зүйл бол инээдийн ханш. 3 сая инээд шоу нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Инээд гэдэг бол хүнд аз жаргал бэлэглэдэг. Зөвхөн танд зориулж инээлгэж байгаа тэр бүр их аз жаргалтай гэсэн үг. Ингээд аз жаргалаар бялхсан хоёр хүнийг тайзнаа урья. Тайзнаа жүжигчин Баттөмөр. Жүжигчин Баярмагнаа. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Би яг энэ хоёрыг гараад ирэхээр яг өөрөө нөгөө сумогийн голын таргаа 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 гэдэг юм шиг яг санагдаад. Тайз маань хүртэл яг тийм тий. Яг башаа шиг санагдаад идэв. Гэхдээ яг энэхүү башаан дээр бол одоо хамгийн авьяастай хүмүүс гарч ир та хоёрыг инээлгэх чинь сэтгэл санаа ямар байна? Өө сайхан байна. Би одоо мөнгө өгөхөд бэлэн байна. Инээхэд бэлэн байна. Тэгээ сая Анхаа битэрээ жоохон тарган марган гэж хэлчихэж байгаа юм шиг. Аа тэгээ бидний насан дээр ийм болноо. За ингээд та хоёрыг Монголын хамгийн даацтай сандал дээр урьж байна. Нэвтрүүлэг эхлэх болгонд би яг энэ үгийг хэлдэг. Энэ бол та манай нэвтрүүлэгт орсноор хамгийн богино хугацаанд хамгийн их мөнгөтэй болох боломжтой. Нэгдүгээр үе бол 1 минут. 1 минутын турш та манай хоёр жүжигчнийг мушилзуулах төдий 100 мянган төгрөг авна. 100 мянган төгрөгөө энэ чинь тавиад хоёрдугаар үе рүү орох юм бол хоёрдугаар үеийн ялагч болоод 300 мянган төгрөгийг авах боломжтой. Гуравдугаар ая мөн адил ялагч болвол 500 мянга, дөрөвдүгээр үе сая төгрөг. Таван үеийн турш та хоёр жүжигчдийг маань инээлгэсэн тохиолдолд 3 сая төгрөгийн эзэн болох боломжтой. Ингээд нэвтрүүлгээ эхэлцгээе. Энэ бол 3 сая инээд шоу нэвтрүүлэг. За энэ бол миний ажлын талбар. Яг энэхүү талбар дээр бол ард түмний хайртай монголчуудын хамгийн их хүндэлдэг хоёр гайхалтай жүжигчин миний өөдөөс хараа сууж байна. Би энэ хоёрын инээмсэглэлийг харах болно. Хоёр жүжигчин маань тайзан дээр гарч ирсэн хүмүүсийг аль болох инээхгүй байх үүрэгтэй. Хэрвээ тайзан дээр гарч ирсэн оролцогч маань хоёр жүжигчин маань инээлсэн тохиолдолд би улаан товчлуурыг дарна. Ингээд оролцогч маань мөнгөтэй болох боломжтой. Харин ногоон товчлуур бол шоу эхэлж байгааг мэдэгдсэн оролцогчид өгж байгаа 1 минут. Ингээд шоугоо эхлүүлцгээе. Энэ бол 3 саяын шоу нэвтрүүлэг. Таны хүлээлтээс илүү Mobicom тайзнаа Мэндбаяр. За сайн байна уу? Сайн сайн байна уу? Юу нэ? Сайн сайн байна уу? За микрофон. За, Мэндбаяр зүгээр За Сайхан танилцуулаач өөр. За хэт нутаг хаана вэ? Хэрэг зориг юунд вэ? Хэт нутаг бол их хол. Хаана? Увсад. За. Хэрэг зориг бол тэгэл энд нэг сурахаар л ирсэн дээ. Аха. За элэглэлийн төрлөөр оролцож байгаа. Тэгээ одоо би та нарт гурван хүнийг элэглэж үзүүлнэ. Тэгэхдээ энд авчрахгүй. Тий. За цаг явуулах уу тэгвэл? За тэгээ. За цаг явлаа. <clears throat> Улсын их хурлын гишүүн Баасанхүү ирсэн бол баларчлаа. За. Юу? Одоо энэ ингэж байна. Жүдөөчд тийм ээ. Жүдөөчд бол арай даварж штэ одоо тий. Одоо ингэж байгаа байхгүй намайг чи одоо Нямдорж Балаагийн хийж байгаа ажил байхгүй юу? Чи одоо намайг юу яа? Одоо ингэж байгаа байхгүй. Чи хүнтэй хэрэлдэхээс өмнө чи түргэн хэлдэг цээж хэл гэж байгаа байхгүй намайг. Ингэж байгаа. Намайг нөгөө жээ чи ишээр гэсэн үг хэлж чаддаггүй гэдгийг мэдээ тэгж хэлж байгаа байхгүй юу? Жүүс шүүс зууш зүүс шүүс зууш. За мөн Балаа ми чи өөрөө хэлэх юм уу Нямдорж юу? Магнаа ах мушилсан. Хоолой молоо яг вэ. 100 мянган төгрөг. Жээ чи ишээр гэсэн үгийг хэлж чаддаггүй байхгүй Баасанхүү гишүүн. Тэгэхээр би ингэж хэллээ. Аа За. депиктэр тий. Мэндбаяр 100 мянган төгрөгтэй яг одоо. За. 100 мянган төгрөгөө халаасаа гэртээ авч болно. Эсвэл бол 100 мянган төгрөгөө энэ чинь тавиад 300 мянган төгрөгийн 1 минутыг надаас авч болно. За 300 авчаал гарын та. Тэгвэл цагаа явуулах уу? За тэг. За амжилт хүсье. За, Монгол улсын гавьяа жүжигчин, за дуучин Жавхлан маань байсан бол иймэрхүү тий. За, одоо энэ юу яаж байна? Уусаа шууданд хийсэн үхрээвэрнүүдээ. Та нар одоо Үнэн асуудалгүй авлаа шүү. 300 мянга үнэн асуудалгүй байлаа. Ерөөсөө яг Жавхагийн хоолой биш үү те. Баяр магна жүжигчин нуг хийчлээ. За, 300 мянга, 500 мянган төгрөгийн төлөө цаашаа явах уу? Жавхлан ахыгаа цаашаа үргэлжлүүлчихье. Тий. За, итгэлтэй байна. Цаг явлаа. 500 мянган төгрөгийн төлөө. Жавхлан ингэсэн л дээ. Одоо нэг ийм хуулийн төсөл гарч байна. Одоо ингэж юм л да. Одоо манай энэ улс төрд сууж байгаа нөхдүүд те. Та нар юу яах хэрэгтэй? Одоо энэ хууль нэг ийм хуулийн төсөл оруулж ирж. Тэр бол Монгол түмнийг бүгдээрэнгийн эмэгтэйчүүдээ бүгдийг нь аргажуулах гэсэн ийм төсөл оруулж ирж байна. Тэ. Тэгэхээр аргажуулах гэхээр энэ арган дээр төрөх юм л да. Тэ. Тэгээд Баяр магнаа яах вэ те? Чи хөгшин 3 сая төгрөг өгөөд тэгээ горгочвол нэг 70 ширхэг арг авах юм. Тэ, 70 ширхэг аргийг монголчууд бас те ингээ хэрэглэх юм л да. Тэ. Тэгээд 300-аа л аваад гардаг. 300 л аваад гардаг гэж. Яа. Хүн яг хамгийн сүүлийн арга нь яг юу байдаг гэж 100 аваад гардаг гэж. Та хоёр тэгээ тэрэн дээр инээчихгүй яав та бүр нээрээ. Шуналлагдаг шулуун бол гэдэг. Тэр үгийг дарчи гэж бодоод гэдэг. За, манай нэвтрүүлгийг дэмжиж орж ирсэн баярлалаа. Хайран 300 мянга төгрөг. Ямар муухай юм бэ? Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Mobicom хүлээлтээс илүүг. 3 сая нет шоу нэвтрүүлэг үргэлжилж байна. Тайснаа Мандухай. За, сайн уу мэдээ? Байна. Сайн байна уу? Байна. Хэнтэй ярих вэ? Намайг Мандуухай гэдэг. Тэгээд санхүү эдийн засгийн 2 дугаар курс оюутан. Мандуухай. Аха. Мандухай биш. Би энэ яг их хурлын дарга шиг дээр сууж байгаа шүү. Яг чамд 1 минут өгөх нь би. Уучлаарай. За, Мандуухай гишүүн 1 минут авах уу? Салганаад байна. За. Салганаад байна. Зүгээр тайван, хамгийн гол нь тайван сандрахгүй тий. Өөт. Тий. Хөөрхөн юм ярихад чи бид нар яг инээхэд бэлэн байна. Тий. За. Мандухай гишүүн 1 минут явлаа. За, би ингээд 10 дугаар ангид байхаасаа iPhone 4 гэдэг утас аваад тэгээ тэр үедээ аймар сүртэй тийм ганган утас байсан шүү дээ. Тэгэл ингээд утсаа аймар хайрладаг байсан. Нэг удаа ингээд гэр лүүгээ ингээд автобусаар явж исэн. Тэгээд нэг хасаж утас байхгүй. Ее гэл гялс буугаад ингээд утас руугаа залгадаг байхгүй юу өөр хүний утсаар. Тэгэл эгчээ биш нэг эгч байсан юм. Утас руугаа залгасан чинь тэгээ эгчээ би утсаа авч идэх үү гэсэн чинь эгч чинь ЖОК дээр ирээд авчих гээд миний утсыг хулгайлсан байж ирээд авчих гээд. Тэгээ би гүйж очоод ЖОК дээр очоод эгчээ одоо хаана нэрчлээ гэсэн чинь өө эгч чинь ЖОК-оос холдсон байна гэд. Өө эгчээ утсаа авчилтаа төхөө ёстой болохгүй утас мус гэж гуйсан чинь тэгвэл ганц ярьчи кодоо утасныхаа кодыг хэлчих гээд. Өө эгчээ би тэгээ жоохон ухаантай шүү дээ. Тэгээд өө эгчээ нэгжгүй шүү дээ гэж гэсэн чинь за ямар сүртэй амьсгаа вэ гэхээр за 0880 гэд. Тэгээ тэрнээс хойш миний утас холбогдоогүй. Нэр одоо яг тэр мөчид яг юу гэж хэлэх үү те? Тийм шүү дээ. Ганцхан ярьчих сүртэй гэхээр кодоо хэлээд авчихаад болно шүү дээ. Нэг ярьчаал миний утсыг өгөх юм болоо гэж. Одоо тэр их ч үзэж байгаа бол утсыг өгчөөрэй юм шиг зээс. 0 Бүр аваа. Гоё болсон. Мандуухай чи 100 мянган төгрөг халаасалдсан зогсож байна. 100 мянган төгрөг аваад гэртээ харих уу эсвэл бол 100 мянган төгрөгөө энэ чинь тавиад 300 мянган төгрөгийн 1 минутыг надаас авах уу? А миний зорилго яг 100 мянган л байсан. Болчлаа. За. Баяр хүргэе. Тэгээд нэг юм хэлчих үү. За. TikTok-ийн бүх фэнүүддээ хайртай шүү. За, 100 мянган төгрөг Мандуухай. Hybrid 9900 багцын хэрэглэгч. Сүлжээндээ хязгааргүй ярианы эрхтэй. Харин энэ бол Hybrid 19900 багцын хэрэглэгч. Сүлжээндээ хязгааргүй яриа, мессеж, дата эрхтэй. Харин би цоо шинэ Hybrid 14900 багцын хэрэглэгч. Сүлжээндээ хязгааргүй яриа 5500 нэгж 500 мегабайт дата ашигладаг. Хүлээлтээс илүүг. Mobicom. Хэв маягтаа тохируулан дизайнаа, валютаа, дансаа сонгодог карт. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Голомт банк тайзнаа Ягаав нөгөө гурав. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайхан шинэлсэн үү? Сайхан уу. Ёрвоо юмбо сүмбэ гэдэг шиг л гарав. Бараг л мөндөө. За, бид гурав өөрсдийгөө товчхон танилцуулъя. Бид гурав хэлэгжигдсэн хэдэн үгийг хэлж бай санаа амардаг. Хээтэй юм шиг мөртлөө хээ байхгүй ирчээд. Хэртэй юм шиг мөртлөө бөөс байхгүй ирчээд байгаа шүү. Тэгээд өөрийнхөөрөө сайхан чөлөөтэй оролцоно. За, болж байна. Оюутнууд уу? Зураач. Мал дээр бид. Тэгээд Юм тохироод байгаа гэсэн юм байгаа шүү дээ. Мал дээр гэсэн чи юу яриад байгаа юм гэлээ. Гөөгөө мал дээр гэдгийг нь битгий хэлээрэй гэсэн юм л да. Тэгэхээр л би сая гараад хэлчихсэн. Тий, шударга л байсан. Угаасаа нөгөө царайнаас харагдаж байгаа үстэй нэг малын хажууд ирсэн гурав. За. За, цагаа явуулах уу? Инээд болгон чи бол үнэтэй байх хэвээр. За, цаг явлаа залуучууд. Сая энийг өглөө. За болоо. За, би түрүү гэс хуралдчих. Орлож нуруугаар орлоо гэсэн. Нуруугаар. За, одоо. За. За. Гэс хараач юу гэсэн бэ? Юу гэсэн бэ? Уран нугараа нисдэг үзүүлбэр, за энэ хэрэггүй байгаа. Магна хонгоо, за энэ ч яг бямба таварга. А, таварга. За. Цачаанд гэж бодсон уу? Аа. На на на. Хүний хийсэн юм хийхгүй. За, цааш дуугаа явчих дүрсгээд. 1 3 явлаа. Ийм. Аз жаргал баяр баясгалан танаас ихтэй шүү ага. Амьдрээ. Нэр ямар сонин сонин царайтай гурав. Яг сая дуунд чинь бас болоогүй байх. Тарианд болсон юм. За, хөөрхөн байх шүү. 3 3 сая руу авах магадлал байна шүү. Зөндөө үзүүлбэр байгаа шүү. Гоё гоё юмнууд байгаа. За. 100 мянга авчаад байгаа шүү. Тэгээд одоо боллоо. Одоо 30 30-аар нууч ихгүй үстэй. Нөө яг бидний авах гэж байгаа юм жоохон үнэтэй байгаа. Аа. Юу авах гэж байгаа? Зорилго жоохон том. Аа, том бай. За. Юу авах гэж байгаа? Бид гурав тий. Нэгнийхээ үрийг дарна. Тий. Энэ нөгөө манай энэ нөгөө ингэсэн бэлчээр дээрээс орж ирээд тэгсэн чинь юу хөдөөнөөс орж ирсэн. Нөгөө хоёр морио тэжээж байгаад нөгөө тэжээлийн мөнгө хотод орж иж тэжээл авна гэж орж ирээд тэ нөгөө Валентины өдөр хотын охидууд бас муухай шүү дээ. Харигдаад. Тэгээд ээж аавтайгаа ч холбоо барьж чадахгүй ингээд мөнгө олохгүй бол гэдэг бид тэр тусалж л яваа юм л да хоёр найз. Тий. А магнах. Бодлого хийсэн болохоор энэ юм биш үү залуу тий. Та хоёр найз нь тусалж байгаа юм бид тэр тусалж байгаа хамаг мал гаргаж. Яасан гинэ? Магнах. Та мөнгө өрвөө. Та үрчдэн шүү. 100 мянгыг маань өрвөө. Та нэг үрж байгаа харагдаад байсан байхгүй. Та үрээд байгаа шүү. Мөнгө өрвөө. Чиний хоолой чи яасан сүйц юу? Ари сүйц. Ааха. Бэлтгэл хийсээр үү? За харагдъя. За. За. Яг алтан өргөө кино тоглож байгаа юм санагдаад байна. За, цагаа явуулах уу? Бэлдээт. Аль Оо. Зөө сайхан гараад ирээ. Элэдэлч. За, одоо бид гурав. Манай орчин цагийн Монгол бүхийг явталсан хэлбэрээр хошин шогоор харуулнаа. 100 мянга хангалттай биш үү те? Биш ээ, цаашаа явна. Болов. Цаг явуулах уу? Аа, бэлэн. За, ёстой. Ерөөсөө мөнгө рүүгээ хараад намайг тоодоггүй шүү те. За, цаг явлаа тэгвэл. За, манай хоёр зүүн баруун талын 32 засвалаа ханруулсаар дэвэн дэвсээр, за бараг дэвэн ч хийжтэй. Одоо бараг дэвхээ болсон шүү дээ. Тэгээд үгүйлэл хайждаг болсон. За, хоёр бүхэн маань үрж эхэлсэн манай эрхэм баяр начин шилдээд авдаг. Шилдэд угцраад татсан. Оо. Он За, манай эрхэм баяр начин баашлан дүрмийн дагуу баашладаг. Манай бүхэн өглөөхөн маникюр хийлгээд гарч ирсэн. Хумсаа угалчихаж. За, дүрмийн дагуу бол тэр хөлийн цэцгийн аа, энэ юу болж байна? За, хэрхэн залжихыг бүгдээр харцгаая. Эрхэм баяр начин уурласан. Аа, залжин. Мушгин. Бэлгэн. Аа. За. Аа, тэр одоо нэг хөгжүүд барилдахаасаа илүү залин их болсон. За. Аа! Хей! Э! Өө, за. За. Юу болоод өнгөрвөө гэдэг шиг. Юу болсон бэ? Бөхөөж байгаа л дараад нь Жими Жими ачаа ачаа. Одоо шилжээд шилжээд явсан. За, одоо тэгвэл тэр хөшиг рүү шилжээд явцгаагаарай залуучуудаа. Баярлалаа. Цаг өнгөрүүлээ. За, баярлалаа мэн зүнэ. За, сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Юутаж бид гурав ороо таарад ирлээ. Тэгээд ямар ч байсан маш их баяртай байна. Анхаарах зүйлүүд гэвэл ерөөсөө цагаа бол маш сайн тооцоолж хиймээр юм байна. А бид гурвын алдсан зүйл гэвэл цаг байлаа. А бас дээрэс нь үзүүлэх номеруудаа бол бас хангалттай цагандаа баригдаад бас үзүүлж чадсангүй. Ямар ч байсан сэтгэгдэл сайхан байна. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Голомт банк. За, ингээд дараагийн оролцогчийг тайзнаа өрье. Хүслэн. Сайн байцгаана уу? Намайг Хүслэн гэдэг, сэтгүүлч мэргэжлээр суралцдаг байгаа. Аа, за. Тийм. За, дуун шингэрэл явсан. Аа, за. Тэг дандаа нэг ирчүүд ярваа юмба юмбаг харсаар ирэхлээр юу үзэлгч? Би өөрөө сэтгүүлч мэргэжлээр суралцдаг болохоор та хоёроос нөгөө нэг ярилцлага авъя гэд хэд удаа залгасан боловч ингээд завгүй гэх шалтгаанаас болоод авч чадаагүй. Тиймээс энэ нэвтрүүлгийн завшааныг ашиглаад өөрийнхөө хүссэн асуултанд хариулт авахар ирсэн юм аа. Аа, мөнгө биш юм байна те. Чи хүссэн асуултанд хариулт авах уу эсвэл бол ар талынх нь цэвнээс мөнгө авах уу? Мөнгөндөө биш, би зөвхөн өөрийнхөө асуултанд хариулт авчаад л гарах болно. Энэ нэвтрүүлгийн дараа авчихгүй юм уу? Окей. За. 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 Бэлэн үү? Би цаг явуулах уу? Бэлэн. За. За, юу болсон шалаад юм. Амжилт хүсье Хүслэн. За, цаг явлаа. Магнахаа, та хажууд сууж байгаа хамтрагчийнхаа талаар ямар хуу бодолтой байна? Сайхан. Нөхөр чамайгаа муулах те. Чи бол надаас таргаж юм уу? Тэндээс гай. За, тэнийг хүн тэнийгээр л дуусах юм байна. За, би энэ чинь найзуудын дундах нарийн гээд ойлголоо. Магнахаа, та ямар хоолнд дуртай вэ? Баяртай цай. Аа? Та тэгэхээр батаахад дуртай гэсэн үг үү? Энэ бол миний сонголт. За. Би энэ сэдвийг цааш нь үргэлжлүүлэхгүйгээр ингээд зогсооё. Тэгэхээр эвгүйтэх гээд ах шиг байна. Тэгээ дахиад энэ сэдвээр ярья л даа. Та хүсэж байгаа бол болгүй яа. За, 100 мянган төгрөг. Тэгэхээр ухаалаг сэтгсэн байна. За, жүжигчин Хаанаас юу вэ би тэгэхээр би жинхэнэ хариулах юм бол хариуллаа. Би яах вэ баах вэ гэсэн чинь миний хоолой яваад унлаа. Ямар ямар тоглолтын хэсгээс орж ерөөсөө бас гайхалтай хөдөлмөрлөсөн байна. За, 100 мянган төгрөгтэй болчлоо Хүслээ. Үргэлжлүүлэх үү? Үргэлжлүүлнэ. 300 мянган. За. Үргэлжлүүлнэ. За. Та хоёр сайхан мишээгээд суудлаа төгсүүлээ суучихдаг уу? За. Ийм сайхан охин ороод ирсэн байна. За, цаг явлаа. Батаахаа, таныг банш гэдэг хочиндоо дургүй гэж сонссон. Чи яаж мэдэв? Энэ нөгөө харин нэвтрүүлгийн багийнхан тэгж билээ. Биш. Манийха нэр хэрэгтэй дуудараа зэ. вэ Батааха? Хэн ч гэж дуудсан. Лагнууд юмад ингээл. Өдрөө сайн харал та. За харъя харъя харъя. За тэр яг Батааха та бол яхаа аргагүй миний хүндэлж явдаг эрхмүүдийн нэг. Үнэн шүү Батааха. За Магнаахаас дараагийн асуултаа асууя. Та өөрийнхөө юугаар бахархдаг вэ? Гавьяат хамар. Гайхалтай хариулт байна. Тэгэлгүй яах вэ? Бахархахаас өөр аргагүй. Аа Магнааха таны гадаад хэлэн дээр нэлээ сайн гэж сонссон. Та бидэнд яриад үзүүлээч. За явуулсан чи явж гин болдрооч. Үнэхээр үнэн түүх ярьлаа манай Магнаах маань. Вау. Тун харамсалтай. Хувийнхаа зүгээс мөнгөний өгчмөр санагдчих. Баяр хүргэе. Хөдөлмөр хичээл зүтгэл тий сэтгэж бодсон байна. Баяр хүргэе. Баярлалаа. Манай шоунд оролцсон баярлалаа. Баярлалаа. Гайхалтай хөдөлмөр байна. Яг маш олон яг өөрсдийн чинь тоглож исэн бас кинонуудын хэсгүүдээс түүвэрчилж яг өөрийнхөө асуултанд хариулж эвлүүлсэн байна тий. Аха. Яач вэ? Сая юу гэсэн юу гэсэн би сая. Энэ номерээс өдөр болгон өөрөөр ярьдаг байхгүй юу? Тэгээд намайг манайхан орчуулаад таач би яаж мэддэг вэ гэ. Тэр бусдаас өөр сэтгэсэн байна тий. Тэ байна. Хачин нийцсэн чи жоохон эвгүй болчихоогүй юу? Тэгээд уурлаад эхэлсэн. Хачин нийцсэн чи уурлаад явсан. Энэ охиныг мантаацалчаарай. Айгуу дураараа тий. А миний хэсгийг оруулчаарай. Хэв маягтай тохируулан дизайнаа, валютаа, дансаа сонгодог карт. Дататай яриатай. Миний Mobi 14800 цоо шинэ багц гарлаа. Шинэ хэрэглэгчдэд 3 сарын турш сар бүр 1 ГБ дата бэлэгтэй. Хүлээлтээс илүүг Mobicom. Бидний гинэлэг, бидний гинэлэг тайзнаа дараагийн оролцогч гарч ирэхэд бэлэн болсон байна. Болормаа Хуара. Яасан. Сайн байна уу? Сайн сайн байна уу? За хэн Болормаа хэн Хуараа вэ? Би Болормаа. Манай энэ Хуараа. Аа, Өвөр Монголоос оролцож байгаа. Тэгээ Хуараа нэг Өвөр Монгол муу юм уу биш үү? Энэ дээр зогоогоод анкетан дээр бичсэн юм уу? Аа мөн шүү дээ. Мөн үү? Мөн. Чи тэгээ зүгээр юм ярья даа. За. Үгүй байж байж. За. Аа, ярих аа юу юм бэ? Зохиолын нийстэй задлаад явчих гэж байна. Хамаг сюрпризээ дэлгэх гэжсэн байж шүү дээ. За ойлголоо. За. Манай тайзан дээр бүсгүүчүүд маш цөөхөн гарч ирдэг учраас манай хоёр жүжигчин инээхэд угаасаа бэлэн байгаа байх. За илгээн гөшөөт. Йоо. За, охидуудаа цаг явах уу? За. За, цаг явлаа. Амжилт. За, би хөдөө байхдаа би ерөөсөө хөдөөнөгч та. Тэгээд манай ойрон орчмоо бүр одоо саахал тайлнууд байдаг штэ. Тэгээд би одоо эрэгтэй бандуудын цуг наад тоглодгийн багнаасаа. Тэгээд нэг удаа нэг эрэгтэй банд манай гэрт ирсэн байхгүй юу. Тэгээ хойлоо тэр зураг тарааж өдөр хойлоо наадаад тоглоод тэгсэн чинь тэр гэртээ явна гинэ. Тэгсэн чинь би гараакуд хаалга түгжсэн. Тэд нэг хиш шаасан. Зодохыг хэлж байна. Зодохыг нэг хиш сохоод авч явээ. Тэгсэн чинь уйлаад дахиж тэгээд сүүлд манай гэрт дахиж ирэхээ больсон байхгүй юу. Яасан гэсэн чинь наад хуараа чинь эр бон шиг бух юм байна гэнэ намайг. Ерөөсөө болохгүй юм гэнэ. Ерөөсөө шаахгүй юм гэсэн шүү дээ. Нээрээ. 100 мянган төгрөг. Оо. Яа, хуараа минь гэж Магнаа. Ясаа. Яасан. За, та хоёр төшөө бэлдсэн юмнууд байгаа юу? Байгаа. Байгаа. За. Хичээхгүй бол эвгүй хоёр нөхөр таарсан байх шүү. Ар өвөр Монгол хоёр нь хоорондоо буу халаад байгаа юм аа. Чи найзаараа мөнгө хийх гэж орж ирсэн юм байна шүү дээ, тий? Дараа нь тэр ичихгүй мөнгнөөс нь хуваалцах юм байна. Чи ер нь яг ярьсан дүнгээрээ 90 10-аар хувааж аваарай за юу. За одоо та хоёрт дараагийн 1 минутыг олгоё. Цаг явлаа. За, бага сургуульд байхдаа бол 7 8 настай байхдаа бүр их олон дасгал үлдээдэг штэ. Тэгээ гэртээ одоо дасгал хийнэ хийн. Би одоо хийх дургүй. Хийсээр унтчихдгийн. Ингээд унтчихдгийн. Тэгсэн нэг сэрсэн па ингээ бүр нюсны алан гэх. Ёо ёо энэ одоо нюсаа яах вэ ингээд арчичаад нэг чинь дахиж гоож хий. Тэг яах вэ? Өлсөөд байна. За ингээд нэг хөдөлөөс чинь па аймар гоё чихрээс илүү амттай хий ёо ёо. Тэгсэн чинь бас болдгийн байна тэгж бас. Би ингээд нөгөө бага байхдаа юу хийдэг байсан байхгүй. Манай би дээрээ хоёр эгчтэй. Өмсдөг багцсан хувцас нь өмсдөг. Тэгсэн чинь манай хоёр эгч хоёулаа аягүй том биетэй. Салбайсан юм тэгэл нөгөөх нь хойш нь эргүүлж өмсөөл гараал тоглоно. Тэгээ тоглохоор дандаа шоргоон дээр тоглодог. Тэрүүгээр буу цоо ширээгээ. Арай л идэхгүй гэхдээ. Тэгээд нөгөөх ингээ хөл нь ингээл дандаа ингээд сайртай тостой ингээл аймар юм болол урагдаал тэгэнгүүтээ ээж шууд юунда өвдгөндөө эвэр ургачихсан юм хаашаа ингээл тэгэл нөгөөх чинь өө. Яа, яг наадахаа чи 50 иддэг секундэд идэхгүй яава. 58 59 дээр наадахаа ичихгүй. Яа, за нэг инээдтэй л хуараа би чи ямаас бүр па гэдэг үг чи чэйжлмээр санагч. Цагийн 6-тай өнгөрөөсөн охидуудаа баярлалаа. Па. Дараа дахиж ирж ороорой. Бид хоёр ингээд оролцоод гараад ирлээ. А 100 мянга хожоод тэгээ 300 мянга бол 2 дугаар шатнаас авчихсан. Гэхдээ ямар ч тач үзүүлэх зүйлээ үзүүлээд гарч ирсэндээ баяртай байна. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mobicom хүлээлтээс илүү. 3 сая нет шоу нэвтрүүлэг үргэлжилж байна. Тайзнаа ариун сайхан. Сайн байцгаана уу? Аа, сайн байна уу? Аа, зүүн харагийн зүггүй залуу Ариука. Бүтэн нэр гэвэл ариун сайхан. Дорногов Симбабвийн улаан фэн улаан пиджактай. За ямар ч сан Магнахт бол таалагдсан. Одоо Батаах бид нарт яах чинь? Танад танилцуулаа шүү дээ. Өө танилцуулга дууссан. За сайн нөхөө. Хаана ажилладаг вэ? Юу хийдэг? Оюутан. Оюутан. Аль сургууль уу? Анагаах, Дарханы анагаахад суралцдаг. Оо, Дарханы анагаахын дунд. За амжилт хүсье. За бэлэн үү? Бэлэн. За цаг явлаа. Best is the heaven Agdam bak you is Магна ахаа би таны фэн. Аа, нэг онигоо ярьч. Шууд онигоо ярьч. Эмийн санд нэг залуу эгчээ бэлгэвч авъя гинэ. 18 хүрсэн юм уу гэсэн чи. Мэдэхгүй штэ. Мэдэхгүй штэ. Хэмжиж үзээгүй гэсэн гинэ. За. За тэгээд Йоо. Одоо бүжиг. Йоо. За бүжиглэе. Өө цаг дууссан. Жими жими хача хача. Гэтэл би гоё бүжиглэдэг штэ. Фэнүүд сайтай юм а. Хоёр талаас нь дэмжээл. Тэгээ эдгээр бас хүний муу үзэхгүй бүжиглээч бүжиглээч гэдэг байгаа байхгүй юу? За Жими минь анагаахынхаа эрдэм шамдаарай. Ирсэнд маш их баярлалаа. Манай тайз чамд үргэлж нээлттэй байх болно. За. Хамаг л номерыг чи хийлээ инээсэнгүй шүү. Таашаад өөрийнхөө юмд аймар инээх дуртай гэж тээ. Өөрөө хийгээд өөрийнхөө юмыг хараад байхгүй юу тэр чинь. Хүн хийхээр чи шал худлаа харагдаад. Өөрөө хийхээр инээц тэрээсээ. Тэгтээ би дээр тэрийг бичлэгээ үзээд аймар ицсэн л дээ. Мологофиня на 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 шаварсны гэргээд тэрийг үзээ юу солиотой юм ярьсан юм бэ? Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Голомт банк. За, ингээд дараагийн оролцогчийг тайзнаа урья. Энэ оролцогч бол Оргил Чулуун. За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа, энэ өдрийн мэндийг хүргэе. За, миний нэр Чинзориг Огт Оргил Чулуун гэдэг. За, ямар зорилгоор энэ нэвтрүүлэгт орж ирэв? За, мэдээж хэрэг би нөгөө маркетингийн чиглэлээр ажилладаг болохоор бас нэг гадуур дээр явж байхад нэг танихгүй биш, нэг таньдаг царай ороод ирэхэд нэг хүний хандлага өөр штэ. Тэгээ бас нэг маркетингийн хэрэгсэл болгоч тийм үү? Царайгаа. Тийм зорилгоор орж ирсэн юм аа. Тэгээ та бүхэн намайг дэмжээрэй. Баярлалаа. За, монголчуудаа царайг нь сайн тогтоогоод аваарай. Би ийм хүн байгаа шүү. За. За. За, царайгаа чэйжлүүлэх 1 минут чи явлаа. За, манайхны нэг орон нутагт яг хөдөө явж байхад, орон нутгийн автобусаар явж байхад нэг тохиолддог зовлон бол нэг бие засах асуудал байдаг тий. Тэгээ би яг ингээл яг орон нутгийн автобусаар явж байхад ингээл хавчганаа л болдгоо. Нэг л эвгүй болоод явдгоо. Тэгээл нэг хойно нэг нойлоо л хойшгоо гүйжиж жол нэг сайхан бие засах гайл нэг 0 орсон чил ингээл чинь ингээд шал ингээд битүү мөсдсөн. Тэгэхээр тэндээ ч одоо яаж унахгүй бол ингээл байгаа байхгүй, ингээл хальтган байгаа. Тэгэл би яг дотор за уначих юм бол дотор ороод автобус ороод анагаа бол ямар орчоод хөгжнийх нь нуруунд дээр бас энэ аваад өгдөг хөлтөр шигээд тэгэл би тэгэл арайч юм унахгүйхэнд ингээл гарч ирэл амар талчих гарч ирж байгаа байхгүй. Аа, зүгээр ингээл зүгээр ой гэж амар талчих гарч ирэл яа за энэ явдгаа нэг бачин яад юм байгаа. <laughs> Нэг л бачимдаад болтгоо. Яа энийгээ чи энэ яаж Аа зэлэг энийгээч 55 ах нар минь ээ, 56 57 бачин байна. Бачин байна. Солиотой хог вэ. Нэрээ одоо яасан гүргэрээ бэ? Нэрөө залуу шиг л байлаа шүү дээ. Яа. 55 болоод идэг. Энэ ерөөл зах шиг л. Ах ч юм уу залуу ч юм. Яга энэ ч үү? Хүчээр л инээх шиг боллоо доо. Бачин минь хэлээ шүү дээ. Өстө бачин минь хэлээ шүү дээ. Яа. Цаашаа Цаашаа явах юм уу? Чи ямар ч байсан өөрийгөө бол таниулчлаа. Одоо сайн үйлс мөнгө хоёр чинь харин дараагийн шат руу ороход чамд одоо 100 мянган төгрөг байна. За, чаарай. Би газ харч уу. Нөө яах вүлээ юу лээ гэд. Тэгэхгүй бол бас жоохон бачин байна. За, баярлалаа, ингээ гаръя. За. Хэцүүцэн бол яах вэ гээд. Тэр бол Hybrid 9900 багцын хэрэглэгч. Сүлжээн дээр хязгааргүй ярианы эрхтэй. Харин энэ бол Hybrid 19900 багцын хэрэглэгч. Сүлжээн дээр хязгааргүй яриа, мессеж, дата эрхтэй. Харин би цоо шинэ Hybrid 14900 багцын хэрэглэгч. Сүлжээн дээр хязгааргүй яриа 5500 нэгж 500 мегабайт дата ашигладаг. Хүлээлтээс илүүг Mobicom. Хэв маягтаа тохируулан дизайнаа, валютаа, дансаа сонгодог карт. Нэвтрүүлэг маань амжилттай үргэлжилсээр байна. Дараагийн оролцогч бас Алс холын Хөвсгөл аймгаас хүрэлцэн ирж байгаа оролцогч Зоригт. Сайн байна уу? За, сайн байцгаана уу? Сайн явж ирэв үү? Сайн явж ирлээ. За, сайхан өөрийгөө танилцуулаач хөө. А намайг Ламбата Зоригт гэдэг. Хөвсгөл нутгаас гараад. Өнөө өглөө ирсэн. Ламбада зоригтгсон уу? Тий. Ер нь манай сумынхан ламбада зоригдог юм дөө. Тэгээд манай сумын бараг нохой ч амтахгүй ламбада зориг. Яагаад ламбада гэж нэрлэсэн? Багасаа ахуулаад анх ламбада бүжгийг гарч ирж байхад л бүжиглээл тэгэл. Одоо тэрийгэ бүжиглж үзүүлэх үү? Хүсчээвэл цаг явбал бүжиглж болно. Бас үзмээр санагдаад байна. Ламбада гэр бүжиглээ. Хэрвээ чамд 1 минутын боломж байгаа, Зоригоо. Тэгээ чи 1 минутын дотроо инээлгэж амжихгүй болвол ламбадагаа бүжиглэхийг азаа үзэхэд бас илүүдэхгүй. За, ингээд бэлэн үү? За, юу яач юу? Шууд эхлээд ламбадагаараа бие халаач тий. Хайрын юм биш үү? Цагаа тулж байгаа ламбадагаа бүжиглээд. За тэгээд тэгвэл анхаарлаа зөв зөвлөж байгаа. Манай хөшгөл нутаг чинь их олон онцлогтой байдаг. Дархад сайхан олон үндэстэн байдаг. Тэгээд дархтын сайхан хууч хэрээ онигоонуудыг ярья да. Өө, ямар. За, гайхалтай сайхан сонсогдож байна. Цаг явлаа. За, манай урлагийнхан бол тоглолтоор явж байхдаа их мэддэг хөдөө орон нутагт очдог. Тэгээ одоо манай масс продакшны жүжигч Магнаа ах маань манай Эрлэнчин лум сумад очиод тоглолтоор очисон. Магнаа ах ороод ирсэн, гаднаас орж ирлээ. Манай соёлын төвийн эрхлэгч угтаж авч байна. Тэд нар ерөөсөө яадаг вэ гэхээр өөрснөө асуугаад өөрснөө хариулцдаг ийм сайхан уламжлалтай улсууд байдаг. Хээ, хэзээ ирэв? Өнөөдөр ирэв юу? Юугаар ирэв? Пургаанаар ирэв юу? Яах гэж яван? Тухайн шаг тоглох нь уу? Хаана хонох юм хой? Буудалд хонох юм уу? Пээ, айлтай юм болж тээ. Гэтэл манайхан хөвсгөлийн явдгийн. Тэгээд бас манай Хөвсгөл нутагт нэг юун дээр нөгөө нэг мэргэжлийн хяналтын байцаагч юу руу ороод дэлгүүрт ороод нэг эгчийг загнаж байна. Хей! Үнэхээр гоё явж шүү. Баяр хүргэе. Би сая ингээд бодож байгаа. За, цаг тулаад ирэнгүүт ламбадагийнхаа хөдөлгөөн хийх нь дээ гэж бодоод би. Би ч бас яалаа хэзээ ламбада бүжиглэхгүй л юм. Одоо цаг нь дуслаа хэзээ ламбада бүжиглэхгүй болоо би яг тэгээд бодоод байж байсан. Зөв шүү. Яг ламбадагаа хадгалаарай хөө. Яг чи нэг 55 ав руу ороод ирвэл тэгээд ламбадаа ч уг нь. За, ингээд Зоригоо яг одоо чиний хадаас 100 мянган төгрөг байна. 100 мянган төгрөгөө энэ чинь тавиад дараагийн 1 минутыг надаас аваад 300 мянган төгрөгийн төлөө хоёр жүжигчдийн маань мушлацуулах төдийтөл 300 мянган төгрөг. Би энэчнээс энэ хоёр дэлгэцээр энэ хоёрыг бүр жумалзах төдийтөл дарах болно. За, ингээд үргэлжлүүлэх үү? За, Хөвсгөл нутгаас зориод ирсэн юм чинь. Үргэлжлүүлье. За. Зоригоо бэлэн үү? Бэлэн. За, тэгвэл цаг явуулъя. За, тэгээд нөгөө мэргэжлийн хяналтын байцаагч чинь орж ирээд нөгөө дэлгүүрийн худалдагч настай эгчийг загнаж байна. Та ч одоо яагаад энэ өндөг мөндгөө цэвэрлчих яадаг юм бэ? Ямар зав юм бэ гэж. Та миний охин аа би ямар энэ ажлын хажуугаар тахианыхаа бөгсөөг арчаад байж байдаг юм уу энэ чи ямар. Гэхдээ би таныг ямар тахианыхаа бөгсөөг арч гэсэн юм уу энэ чи өндгөө арч гэж. Ээ чи юм илээрээ даах юм бид нар чи өндөгнөө дотор талын иддэг болохоос гадна талын иддэг юм уу? Ямар айлтай балай хүүхдээ хаяа гэсэн гэж байгаа. За, тэгээд манай нэг нутагт нэлээд зуг татчихдаг ах байдгийн. Тэр гурван пятаантай архи байлал гүүрэн дээгүүр хүү явж өгч явж явж байсан чинь сэнжин тасраад нөгөө гурван пятаантай архи нь гол руу асгарч цуг явсан улсууд нь гайхаал харсан чинь нөгөө ах маань үсэрч буугаад нэлээд доошоо гүйж очиод усаа хутгаж аваад хар хаа олддгийг энд л явж байгаа. Тэгээ уусган гэж байгаа. Баяр хүргэе. Хаа олддгийг энд л явж байгаа. Усаа сүүк. Тэгээд тэр ах маань тэгсэн гэж байгаа юм амталж үзээд. Уг нь бас амт нь жаахан гарчжээ гэсэн. Энийг бас дараагийнхаа минут явж эхлэхэд яг ярих хэрэгтэй байж. За, ингээд 300 мянган төгрөг чиний халаасанд 500 мянган төгрөгийн боломж яг чиний өмнө нээлттэй байна. Чи 300 мянган төгрөгөө энэ чинь тавиад 500 мянган төгрөгийн 1 минут руу орох уу? Болохгүй бол ламбадагаа бүжиглэнэ шүү дээ. Би яах гээд эхнэрдээ хэлээгүй гараад ирсэн. Сюрприз барих гээд. Тэгээ нэгийг барьж байгаа юм чи барина. За. Энийг яг минут явахад хэлэх хэрэгтэй байж. За, цаг явлаа. Арай боллоо. За. За, эхлэе эхлэе. Оо. Юу яриад байгаа юм? Юу чи эхлээгүй байна гэ. Би чи эхэлсэн байж чи эхлэе эхлэе гэж явчихсан чи. Ямар ч энэ нэвтрүүлгийн дүрэм. Ерөөсөө та хоёрын царайн дээр жумалзах хөдөлгөөн тодрох төдийд л энэ хүн мөнгөтэй болно. Эсвэл чи мэдээд энэ тактик чи юм уу? Үгүй сая бол сандраад бүр баларлаа. Та хоёр ламбадаг бүжиглэнэ гэсэн. За. Яг үнэхээр оригиналны үнэхээр гайхалтай 500 мянган төгрөг. За, одоо чи дахиад нэг инээлгэхэд сая төгрөг. 1 минут байна. За, одоо ингээ халуун байгаа дээр нүргэжлэх үү? Эргэн зоригтой бол чоно шацагалт. За. Цаг явлаа. Манай телевизийн хөтлөгч Балжинням ах маань хэрвээ Монголд Монголиа мисс наадам болж исэн бол одоо ингэж хөтлөх байсан болов уу гэж бодож байна. Үүнийг л одоо хүү сайхан хүүхэн гэхгүй бол өшөө юу сайхан хүүхэн гэх юм бэ? Манайд одоо мөрөөдөл мөнхийн залуу Одгэрэл мисс маань үнэхээр сайхан хүүхэн юм аа. Үүнийг л зөвхөн сайхан хүүхэн гэхгүй бол өшөө юу сайхан хүүхэн гэх юм бэ? Одоо болдогсон бол Одгэрлийг үнсээд үзэхий гэсэн юмсан фанатуудынх нь одоо болж игэл үнсээд үлгээд үзэхий гэсэн юмсан гэсэн фанатууд одоо маш их байгаа. Тэгээд одоо Одгэрлийг үнсэхийг зөвхөн Одгэрлийн бурхан тэнгэр мэднэ. За бүр баларлаа да ламбатагаа хийнэ. Аяараа. 1 сая төгрөг. Яг 48 секунд бүтэлгүйтлээ яа. Ер нь хойноо нэг юм үлдээчихэл төхөөд ирэхээр тэрийг эндэ гэд айлгаад байвал зүгээр биш үү? 3 сая төгрөгийн төлөө нөгөөдгөө нэг хийчихсэн. Одоо ламбатай бол яа лээ лээ лээ. За. Зоригоо. Чи 1 сая төгрөгтэй. Яг одоо 1 сая төгрөгтэй. 1 сая төгрөгөө энэ чинь тавиад 3 сая төгрөгийн төлөө өрсөлдөх үү? 1 минут. Шууд ламбатагаа хийлээвэл эхэлчихэн дээр юу? Хэлээгүй. Эхнэр шиг ламбата бүжиглэдэг. Аргаа бараад ламбатагаа бүжиглэсэн шүү дээ. Манай эхнэр хүүхдийн тэр айгу ууралдаг. Ламбата бүжиглэдэг. Одоо бараг бүжиглээгүй 20 гаруй жил болсон. Залуудаа ч авдаг байсан. Одоо жоохон уучихаараа тэрийг хийчихээр уурлаад юм бэ те. Ламбата Зоригоо. Цаг яваад энэ хоёрыг инээлгэсэн хамгийн зөв гэж бодож байна. За, тэгээд эхлэх үү? За. За, цаг явлаа. 3 сая төгрөгийн төлөө. Намайг юу адгийн нэг сумынхаа соёлын төвд нэг үйл ажиллагаанд оролцоод тайзан дээр гараад ирсэн чинь улсууд Ламбада Зоригоо гарч ирж байна гэж тэгсэн. Тэгээд аяа явуулчих уу. Аяа өргөцөөч. Ламбада Зоригоо 3 сая шоу нэвтрүүлгээс 3 сая төгрөгтэй гэртээ харихаар боллоо. Эхнэртээ үнэхээр гайхалтай сюрприз байлаа. Та хэрвээ телевизээр үзээ сууж байгаа бол та нөхрийгөө ламбада бүжиглэхэд уурладаг байсан бол өнөөдөр танд ламбада бүжгээрээ 3 сая төгрөг авч харих нь. Зоригоод баяр хүргэцгээе. Баярлалаа. Энэ сайхан тэмцээнийг явуулж байгаа боловсрол телевизийн хамт олонд бас ажлын өндөр амжилтыг, ялангуяа шүүж байгаа, хөтөлж байгаа энэ уран бүтээлчдэд цаашдынх нь урлаг хөдөлмөрт нь урлагийн янжин лам бурхан мөнхөд ивээхийг хүсэж байна. Одоо эхнэрдээ алуулах байхад. За, нэг ламбатагаа хийж. За, эхнэр нь битгий уурлаарай. Мөнгө барьж байгаад хаяа уучихаараа ламбада ихээр эхнэр чинь уурлаад байд юм шүү дээ, тий? Тийм. За ингээд нөгөө нэг дуу дахиулдгийг л үзчихсэн болохоос бүжиг дахиулж байхыг үзээгүй. Хоёр шүүгч маань дахиул гэсэн учраас ламбада хийгээд тарья да. Чи тэгэхээр үнэхээр ламбада Зоригоо юм аа нэрээ. Яалч ламбадагаа л хийх гээд өрөөнөө цааш. Хожчихоод ис ламбадагаа хийх гээд. Эхнэр чинь уурладаг нь аргагүй байна. Дахиад бид гурав ламбадагаа хийж мөнгө авчаад дахиад би одоо ламбадагаа хийгээ харъя гэдэг. Хөгжмөө Зоригоо яг ламбадагаа хийгээд гараа авчирээ зээ. Тэгээ ямар ч гэсэн Монголын хамгийн оригиналны яг хөдөө нутгаас яг бүр жинхэнэ яг Монгол инээд гэж яг ийм байдаг байх гэж мэдэгдүүл гайхалтай сайхан мэдрэмжийг өгсөн бүгдээр Зоригоо дахиад баяр хүргэцгээе.. За, баярлалаа. 3 сая төгрөг хожиж ирлээ. Үнэхээр үнэн юм байна. 3 сая төгрөг хожих ер нь амархан юм байна шүү. Энэ сайхан шоу entertainment-ийг зохион байгуулсан Боловсрол телевизийн хамт олонд баярлалаа. Ивент тэтгэсэн Голомт банктай бас баярлалаа. Хошин шогийн мэдрэмжтэй наригаач хүмүүсийн IQ нь жирийн хүмүүсээс өндөр байдаг гэдгийг Австрийн эрдэмтэд тогтоосон байна. Мөн дээрэс нь инээсний дараа ажиллах бүтээмж 10%-аар өсдөг гэсэн. Тэгэхээр манай нэвтрүүлэг бол амралтын өдөр бас ажлын цаг байхгүй нэлээ орой гарч байгаа байх. Тийм учраас Монголын үрс маш олон болох болтугай. Таны ажлын бүтээмж 10%-аар өссөн гэдгийг мартаж болохгүй. Инээд байгаа газар эрүүл нийгэм оршино. Энэ бол 3 сая инээд шоу нэвтрүүлэг.